Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Бүгдээрээ орондоо ороод намайг хүлээж байсан гэдэгт итгэлтэй байна. Өнөөдөр ямар сонирхолтой үлгэр ярьж өгөх бол? Инээмсэглэлийн гайхамшиг. Уулын арын модонд нэгэн сайхан сэтгэлтэй эмгэн шулам амьдран суудаг байжээ. Хүүе багшаа, эмгэн шулам чинь сайхан сэтгэлтэй байна гэж байдаг юм уу? Байлгүй яах вэ? Нэгэн өдөр тэдний байшингийн хажуугаар хөөрхий өрөвдөлтөй туулайн бүжин айж сандарч давжин жижирч өнгөрчээ. Шулмас эмгэнээс айгаад байгаа юм бах та. Тийм юм бэлгүй. Нөгөө шулам айж сандарсан туулайг хараад өөдөөс нь маш ийдгээр инээмсэглэжээ. Гэтэл инээмсэглийнх нь хариуд удалгүй өнөөх бүжин тайвширч айж сандрахаа болоод зөвхөн инээмсэглэлээр муу муухайг сайн сайхан болгож өөрчлөх өвдөстэй гэдгийг ойлгож авчээ. Бүжин эмэгний дахиаг хулгайлах гэж явж байсан үнэхтэй тааралдаад өөдөөс нь уурлах биш харин маш ийдгээр инээмсэглэжээ. Хөө ямар гоё юм бэ, тэгэхээр зөв үлгэр дуурайлал бусдад ингэж тархдаг байх нэ багшаа. Тэгэлгүй яах вэ? Үнэгч эд шидийн инээмсэглэлд автаж дахиагаа хулгайлахаа болоод суул тавьж явуулав гин. Ямар гоё вэ багшаа. Эмгэн шулмын дахиаг хулгайлахаа болоод буцаага тавьчихлаа шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Үнэг ийхүү цааш замдаа гарan явж байтал модчонтой тааралдаж гин. Модчин өвгний араас асар том биетэй хүрэн баавгай дайрах гээд бэлдэж байхыг харав гин. Яна багшаа, модчин өвгний араас баавгай идэх гээд хүлээж байгаа юм бах та. Гэтэл манай үнэг баавгай руу хараад маш ийдгээр инээмсэглэж гин. Хариуд нь өнөөх том биетэй хүрэн баавгай чинь харгас шүдэ яр зайлган айдас дором муухай харж байсан бол харгас сэтгэл нь зөөлрч нүүрэнд нь инээмсэглэлийн гайхамшиг тодроод ирж гин. Харин энэхүү завшаанд нөгөө муухай сэтгэл нь алга болоод өвгнийг өрөвдөн хайрлаж идэхэ болоод цааш явав гин. Инээмсэглэл чинь ийм хүчтэй байсан юм уу? Тэгэлгүй яах вэ? Гэтэл баавгай үүрлүүгээ явж байх замдаа зөгийн үүртэй тааралдаж гин. Зөгийн үүрний хажуугаар өнгөрөхөд зөгийн нүд ууртай наргагүй баавгайг хараад баавгайгаас айж имэн үүрийг минь сүйтгэхнүүдэ гэж бодон баавгай руу муухай уурлах гэтэл баавгай яасан байх вэ? Мэдээж өөдөөс нь инээмсэглсэн байх та багшаа. Тэгэлгүй яах вэ? Маш ийдгээр сайхнаар өөдөөс нь инээмсэглсэн баавгайг хараад зөгийн нүд тайвширч өөдөөс нь мөн адилхан инээмсэглэж гин. Үүнийг хараад баавгайч цааш явв гин. Харин зөгийн нүд тайвширч үүрлүүгээ хөгжилдөн нисэлцгээв. За энэний араас одоо хэн гарч ирэх бол? Харин багшаа, ямар амьтан гарч ирэх бол? Энэ удаад хүн гарч ирэх нь шүү дээ. Хүн гэдэг чинь багшаа би мөн үү? Тэгэлгүй яах вэ? Чи байлгүй яах вэ? Оливер гэдэг жаалхүү зүггүйтгэхэр шийдэж зөгийн үүрийг боснуулнаа гэж бодон мод барин явж байв. Ямар сахилгагүй хүүхэд вэ? Тэгтээ би ч гэсэн хаяа сахилгагүйдэг л да. Харин үүрнээсээ хөгжилтэй нарахгүй инээлдэж байгаа олон зөгийг хараад Оливер тайвширч ямар хөөрхөн зөгийнүүд вэ гэж бодож зогсдол хамгийн ихний таарлцсан зөгийг жаалхүү рүү инээмсэглэв. Тэгсэн чинь ихний зөгийг инээмсэглэнгүүтэл жаалхүү барьсан модоо өөрийн ирэхгүй хаячихсан байлаа. Оливер цааш явж байгаад нэгэн нохойтой тааралдаж байна гин. Нохой түүнийг хазах гээд шаргал шүдэ яр зайлгаж байна гин шүү. Яна Оливерийг хазах гэж байгаа юм бах та. Гэтэл Оливер нохой руу өөдөөс нь маш ийдгээр мөн адилхан инээмсэглэж гин. Гэтэл нохойны сэтгэл тайвширч өөдөөс нь айж сандралгүйгээр тайван инээмсэглсэн
Хүүрүү мөн адилхан инээмсэглэв. Ингээд л нохой цааш замдаа гарan явж байгаад зогсоолоос машин хулгайлахаар нэгдсэн олон хулгайчтай тааралдав гин. Яана дахиад хулгайч багшаа би хулгайч гэхээр айгаад идэг юм а. Гэтэл нөгөө хулгайч нар руу нохой инээмсэглсэн болохоор хулгай хийх гэж байсан бодол нь ор мөргүй арилж барьж авсан төмрөө хаяад өөрийн ирэхгүй бөөнөөрөө инээмсэглэлдэв гин. Хулгайч хүн гэдэг хийх ажил нь олдохгүй өлсөж цангаад ирэхээр хулгай хиймээр санагддаг аж. Тиймээс тэд нарын тэрхүү бодол арай өөр тийшээ хандаж нарийн бовны газар руу явлаа. Тэгээд нарийн бов хулгайландаа гэж бодож байсан бодлоо арай алга болгож чадаагүй явж байтал дэлгүүрийн эзэн хулгайч гэж хашгиртал. Хулгайч нар маань гэнт нэгэн бодол төрөн хүүе бид нар чинь сая машин хулгайлах гэж байгаад инээмсэглэлийн ачаар машин хулгайлах бодлоо орхиж чадсан юм чин. Хэрвээ бид нарийн бов хулгайлах бодлоо хаян энэ хүний өөдөөс инээмсэглээд үзвэл яадаг бол гэж бодсон байх шүү. Хүүе нэрээ яах бол багшаа? Үйлчлэг болов? Харин үзээд алддаг хэрэгэ тийм ээ. Тэгээ үзээд алдъя. Хулгайч нарч дэлгүүрийн эзэн лүү маш илдгэр инээмсэглэв гин. Гэтэл тэр хүнд орхноо тайвширч тэдэнд идэж уух юм өгч бас ажил олгов гин. Энэ цагаас ахуулаад манай хулгайч хийдэг байсан залуучууд бүгдээрээ хулгайч хийхэ болоод нарийн бовны газрын туслах ажилтнаар ажиллах болжээ. Ямар гоё вэ багшаа? Энэ цагаас хойш хулгай хийхэ болоод зөв замаар алхаж байна гэсэн үг үү тийм ээ багшаа? Зөв замаа. Тийм ээ. Зөв зам гэж ямар замыг хэлдэг юм бол? Зөв зам гэдэг нь багшаа үнэн чударгаар суурч, ажиллаж, ажлаа маш сайхан сэтгэлээ гарган, хичээнгүүлэн, хөдөлмөрлөж хийгээд түүнийхээ цалин хөлсийг авч, хоолоо авч идэхийг хэлнэ гэж би ойлгосон л доо. Чи маш сайн ойлгосон байх шүү. Ингэсээр байгаад эцэст нь инээмсэглэлийн эд шид тэр аяар нь хотыг өөрчилж хүн бүхэн бие биедээ тусалж инээж явдаг болжээ. Ямар гоё үлгэр вэ багшаа? Би өрөөсөө энэ цагаас ахуулаад хүмүүс рүү дандаа төрүүлээд уурлаад байдаг байсан зангаа орхиё гэж бодлоо. Чи яагаад хүмүүс рүү төрүүлж уурлаад идэг вүлээ? Яахав дээ? Манай ангийн нэг сахилгагүй жаал хүү байдаг юм л да. Хэн гэх үү? Бэлгүүн гэдэг юм а. Бэлгүүнээ үргэлж намайг дандаа уурлуулж байдаг болохоор бэлгүүнийг харах тоолондоо би зүгээр байж хат нь хүртэл төрүүлээд өөдөөс нь муухай хармаар санагдаад идэг юм а. Тийм үү? Тийм ээ агшаа тэгээ төрүүлээд муухай харангуут бэлгүүнээ зөрүүлээл над руу муухай хараад бит хоёр за гээл муудалцаал зодолддог. Хүй тэгэж болохгүй наахна шүү. Тийм ээ агшаа. Тэгвэл чи маргаашнаас яах ёстой байх нь? Бэлгүүнийг хараад энэ намайг дахиад зодох байх таа гэж бодохгүйгээр өөдөөс нь нэг удаа ч гэсэн инээмсэглээд үзэх юм бол бэлгүүнээ магадгүй намайг уурлуулъя гэж бодож байсан ч гэсэн тэр бодлоо орхих юм болов гэж бас бодлоо. Тэгээд манай ангийнхан тэр инээмсэглэл бэлгүүнээс уянгаа руу, уянгаагаас сараа руу, сараагаас манай муухай ааштай багш руу. Хүй, багшигаа яага муухай ааштай гэж байгаа юм? Манай нэг багш үнэхээр муухай ааштай л да. Яагаад? Бодоод байсан чинь би дандаа өөдөөс нь уурлаад муухай хараад идэг болохоор над руу муухай аашилдаг юм болов? Тийм байхгүй юу? Минийхөө муухай ааштай багш гэж байх нь уу? Байхгүй юм байна багш. Багш хүн чинь дандаа л сайхан сэтгэлтэй байдаг юм чинь миний буруу байсан юм шиг байна агшаа. Тэгэлгүй яах вэ? Тэгвэл багшаа би маргааш багшийнхаа өөдөөс ч гэсэн инээгээд үздэг хэрэгэ. Тэгээ. Ёстой гой үлгэр сурлаа шүү багшаа. Хүүхдүүдээ та нар ч гэсэндээ өөдөөс нь хүн рүү уурсан хүн лөө уурлах биш инээхийг хичээх хэрэгтэй юм байна. Бас энэ хүн над руу дандаа уурладаг юм чингээд бас төрүүлээд уурлах биш нэг удаа ч гэсэн инээмсэглээд үзэх юм бол магадгүй сайхан уур амьсгал бүрдэх магадлалтай юм байна гэдэг сургамж авсан баг гэж найдаж байна. Ёстой гоё үлгэр сурлаа шүү багшаа. Тэглээ шүү. За.
Сайхан амарцгаагаараа хүүхдүүдээ маргааш би айгүй гоё сэтгэлдээ босоод зөндөө олон хүн рүү инээмсэглэж үзье гэж бодож байна. Та нар ч гэсэн тэгээрээ хүүхдүүдээ сайхан амарцгаагаараа. Сайхан амраараа хүүхдүүдээ. Дараагийнхаа дугаараараа эргэж уулзтлаа. Түр баяртай. Баяртай хүүхдүүдээ.